Дэлхийн 50 гаруй орны төрийн тэргүүнүүд цуглуулж хитийн төлөвөөр ярилцах АСЭМ-ийн дээд хэмжээний уулзалтыг зохион байгуулахад хойд хормоогоор урд хормоогоо нөхөж байна гэж хэлж байна. Төсвийн мөнгөний хүрэлцээнээс олж 20-с дээш тэрбум төгрөгөөр санхүүжүүлэх боломжгүй болсон учраас зарим ажлыг хөгжлийн банкны хөнгөлтөө зээлэр гүйцэтгэж байна. Тодорхойлбол зах төлөөлөгчдийн аюулгүй нөхцөлийг бүрдүүлэх хотын өнгө үзмжийг сайжруулахаар 19.6 тэрбум төгрөгийн бүтээн байгуулалтыг 3-р сарын 25-наас эхлүүлсэн. Энэ ажлын хүрээнд зочдын замын хөдөлгөөнд оролцох гол гудамжууд болох Их Монгол улсын гудамж, Гандийн гудамж, Баян Монгол хороол гээд нийтдээ 13 гудамжинд автозамын өргөтгөл шинжилэлт, бүтээн байгуулалт, ногоон байгууламжийн ажил хийж эхэлжээ. Бид 13 гудамжийг сонгоод иж бүрэн тогтчулъя. За, иж бүрэн тогтчлтын ажлын төрөнд нь юу байх юм бэ гэхээр явган зам, гэрэлтүүлэг, ногоон байгууламж, бүр цаашлаад дугуйн замыг хүртэл төлөвлөж өгье. За, энэ жилийн онцлогууд нь бас энэ ногоон байгууламжийг сав том амгууд бид тавьж байгаа. Яг хөө зөвхөн өөр хэллэгээр хэлэх юм бол бар том амгууд гэх юм үү, тийм. Метрийн харьцаатай юм бүгэлжин савтар модуудыг суулгаж өгөөд тэр модыг бол хаанч аваач тавьж болно. Нэг талаас нийслэл урсгал цэцэрхэн ажлыг хийж байгаа, нөгөө талаар зоч төлөөлөгчдийн гол хөдөлгөөнд оролцох замуудыг засж байгаа нь нүд хуурсан мэт олоч эргээ тарахад хоёр хон өдрөл зочид тэр замаар явлаа гэж үзэхэд нийслэл хотод ирэх 20 жилийнхэн замыг сайжруулж өг хэрэгэ. Энэ нийслэлчүүдэд үлдэх бүтээн байгуулалт болж үлдэх юм а. Зөвхөн нэг АСЭМ одоо бидний ажлын хүрээнд хэрэглэгдээд одоо үлдэх замууд биш, чаашлаад энэ бол үнэхээр Улаанбаатар хотын одоо өнгийг нэмсэн, Улаанбаатарын замын сүлжээ сайжруулсан ийм зам болж ирэхээс хизээ нэгэн цаг хийгдэх ёстой байсан зам. За, харин аз нь юу гэхээр зэрэг өөрөдөл хугацаа шаардсан ажил учраас бидний ажлыг 3 сарын 25-нд эхлүүлж 6 сарын 30-ийн замуудыг бүгдээрээ шинжилсэн ажлаа дуусгахаар ийм төлөвөд тавьчихсан. Автозамын өргөтгөх шинжилтийн ажил одоогоор идэвхжилж байна. Ирэх 6-р сарын 1-нд явган хүний зам болон бусад тогтчлтийн ажлыг хүлээлгэх өгнө.